Тэгэл ер нь одоо батлан хамгаалах систем одоо цэрэг армийнх маань оролцож байна. Манай цэргүүд маань одоо маш сайн ажиллаж байна тийм ээ. Тэг цэргийн албаа гэхэд үндсэн цалингаа аваад дээр нь энэ бүтээн байгуулалтанд ажиллаж байгаа ажлынхаа үлсийг аваад явж байгаа. Хэд хэдэн асуудал шийдэгч. Нэгдүгээр цэргийн инженерийн цэргийн чадвах харьцангуй эрс нэмэгдэж байна. Энэ ажлыг харуулж байгаа мэрэгжлийн байгууллагууд 6 сарын эхнээс ингээд зам тавьж эхлэхэд ажиллаж исэн одоо харьцуулж хоёрыг харьцуулахад 3-4 сарын дотор хэд үнэхээр бол зохион байгуулалттай зөв хариуцлагатай хэвэл болд юм байна гэж сэргийнхан харуулж байна. Энэ бол одоо үнэхээр том бүтээн байгуулалттай ажил. Одоо энэ үйлдвэрээ барьжаад бид нар тэр нефтийн одоо үнийн ханшийн тийм ээ давлгаанаас эх орноо хамгаална. Энэ бол одоо урт хугацааны ажил байсан. Одоо ингээд ажил маань явж байгаад би их баяртай байна. Ингээд худалдааны одоо маргаантай асуудлууд үүсэж байна. Дэлхийн нийт худалдааны дайн гэж ярьж байгаа. Энийн одоо сөрөг үр дагавар Монгол улсад одоо бас сөргөөр одоо нөлөөлж байгаа. Тэрний нэг нь одоо нефтийн асуудал. Тийм учраас ерөнхий сайд миний яриад байгаа зүйл бол энэ Монгол улс бол тусгаа тогтносон үндэсний аюулгүй байдлаа хадгалсан улс болж болохын тулд би зүтгэх ёстой. Инхийн тулд гурван зүйлийг л хийх ёстой гэж бодоод байгаа. Нэгдүгээр хүнсний асуудал тийм үү? Эрүүл хүнс хэр ард түмнээ хангах. Хоёрт нь эрчим хүчээр ард түмнээ хангах. Гуравт нь нефт чадхуун тослох материалаар ард түмнээ хангах, улс орноо хангах. Цаашдвал экспортод гарах, эрчим хүчээ гаргах. Одоо нефт чадхуун тослох материалыг гарах, хүнсний бүтээгдэхүүнээ гадаад ертөнцид экспортод гарах. Энэ гурван асуудлыг засгийн газар одоо шийдэж чадвал цаашдаа Монгол улс бол эдийн засгийн одоо тусгаар тогтнолоо бүрэн олсон ийм хүчрэг ор болно. Үйлдвэрийн бүтээн байгуулалтын ажилд 500 гаруй хүн ажиллаж байна. Дорногов аймаг болон Сайншинд, Алтан Ширээ сумын зүгээс бүтээн байгуулалтын ажлыг бүх талаар дэмжиж байгаа юм а. Тухайлбал үйлдвэрийн болон дэдвүтсийн газрын зөвшөөрлүүдийг түргэн шуурхаа гаргах, замын даланг байгуулахад шаарддаг хайргыг ойроос олборлох, орон нутгийн хайгуулын лиценз эзэмшдэг компаниудтай хилцээр хийх зэргээр тусалцаа үзүүлэн ажиллаж байгааг гүйцэтгэгч талууд онцолж байлаа.